Чөтгөрл биш бол цохойлын 2 дугаар бүлэг М+ болон Мон нондорлом. Хөвсгөлд танилттай хүн байвбай борлом гэдэг нэрийг нэрдэх хүнийг асуухад үүсээрэй. Эний хүн намайг харгалддагсан. 2015 онд өвөө минь борхон болсон. Манай овогийн хөтөв байдаг. Их сайхан утагтай. Уул Ос Хангагай төгс цогцсон сайхан газар ам Хөвсгөл аймаг Овогийнх сумын төвөөс 380 км-т байрлах Эхсайрын аманд цон болгон цостг юм Овогийн өнгөрсэн цон хөдөө имээд хань болох үднэс хэдэн уяалуудтайг нь цон ямралтын 2 сарыг өнгөрүүлэхээр хөвсгөл зарсан Джеймс синаго элбэг унлахын морь хэд хэд байдаг учраа үеэлүүд менч дуртай явсан. Өргөлж гэрэн гээгүүлж байдаг гэрэн эдсэн байхгүйх тун эвхүүн юм бэлээ. Өвөө минь очих болгонд тол хомрын орн төр ганса нэрэтлээ. За одоо үнсүүл золиг мэн гэдэлээ. Сайхан байж байна. Би очисан ихний өдрөө шууд хонь хариулах дугаан эргүүлэх ажил хүлээж авлаа г өдөр чингэ морин дэлэн дээр байха тэр тусмаа морьтойхон хаяа нэг баг сарал уурж үзэлцэгэн зулгаж идчихэд хонин хараад сууж байх сайхан та эхнийхэд нь 7 хоног нам жим бид өдөр тутам амтлаараала хонин доо да явах гээл өглөө хашаа нас нь гаргаж хойш тууж хад хэдэн боорцг ааруул хуруут ундааны савнд хат цай хийж аваадла морин до да мордод гарсан юм Тэр өдөр ягаад ч би нэг л цараагатай халуун цанар даарад чогом шиг нэг л зэвхий байсан юм. Онён баг саарын амру тууж оруулж өгсүүлэт өөрөө дээхэн талд нь өврөөсөн гаргаж ирсэн ааруулан мөрэтэл модны сүүдэрт сууж байлаа. Хоёр гурван цаг өнгөрлөө. Нар нилээд халаад ирэхэд сүүдэрт хорогодох санаатай гүн ойроор урсан газар гүзэлзэгэн шагаалгаж аваад хэчнээн минут өнгөрсөн пөөмэд Модонтонд миний гэсээр хүлийн чимээ модны үнсэн мөчр хоогч нь явж байсан юм. Би хажуу сагалтын айлын хончен яввал та гэд тоосснгүй. Гэнт модны мөчр хоограх чимээ ширүүлсэд үх тэнгэрч нэг л бишээ. Эргэд хартал бүхд үх тэсэн хэрний доглон нэвсгэр шардилт өхөн намаг чиглий. Чи өрөө төлнөө гэд гүчвэс би хайч оройлоод нүдэн нэтэл төрцүүдвэс хэр хонь харуулж явахтаа унтаж өрнө болдоггүйг би сайн мэднэ л дээ оخت осөн хэр унтаж үзээгүй би унтчихсан байс босоод ирсэн би бүрэлдэц ард цагата халуурах гэдчих юм шиг санагдахар нь өнөөдөртөн эрдгэн харьсан тергэж үзээд хоньон гэрэн цөг зөглөлч гэт өөрөнгө гэрэл үхэн тавхила мөр аваад авчих явсан явдал нь удаашраад чихэн хол байхад Уг тэгснэг огц юм хурдан тавгсан. Да Сайрын амнаас гарч ирээд морь хэвэн хявдал та болд гэмэн. Зүутэй бодон бодон явсан та. Бодд явдал байсан уу зүут байсан уу гэтэл. Мөн эмээ минь гэрийнхэн гаднаас намайг харуулдчихсан цогсож байсан. Уян дэрэн морион орхоод да, гэрлэгэн ортол эмээ дагуулж ирсэн найцаа яагав миний хүү гэсэн. Уг би ч гайхаад да, юу найц хэмээ гэтэл Миний хүн найзтайгаа л ирж үзэгдэх шиг болсон то. Шаар хамбан дээлтэхү миний хүүтээ сундалтаад явж байгааг харагдсан. Хүзгөөг эмгэн хогшроод нөт боруу харддаг болж дээ. Гэх үед нь нуруу нэг юм гүйж урах шиг л амар байсан. Би өөрөө өнхөлцөг харах гэж бүмэд хайгаа та аргашааган эргэж хармаар авч гарч чатаагүй. Эмэд ямарч учиртай байсан хөлийгээд суутлаа хэр зүүдний тухай ярих гэхэрлээ ягаад ч юм өгөхөд эвлүүлж өгөхгүй ээрчмүүрээд яг л хин нэгэн аман минь удас хийчихэд түүгээр миний хэл ярэг зогцлуулаад байгаа мшиг хийцсэн байсан эмээч гайхаад хуу минь харшаа юу та над дээлэн тайл халуун цан ийм зоозан явж болохгүй гэтгим би дээлэн тайлаад харсан бор шок би ч н өөр шар өнгөний дээлтэй явж байсан төнийгэч мартаж өрхөж дээлийн тайлхаа гүшэнтэй бэй тавираад та тухны хөл сорсатал явчихсан жаахан толгойн юм уугад унт хар хэвтв ярь хэвтрин олохгүй хурвж хурвж сайн нэг юм онт тава үгүй зөөдөл болт имими н ой хэдэл байх юм үчими даан чи яв яадаг нүгэлти хүүвээ чи гэдлэ урд ан суха хүүхдгийг цагнад байна үтэр нь мэдэж би өөрөн орн төрин хевтэж хэвч эсрэг орн төр эмийн орны урд суугаа дахин нэг өөрийгөө хараад ямар навш нь вэ гэж бодготоо зэрэгцэн өөртөө гарц толсон юм. Гэтэл өөдөөс малийтлэнээснэн чи өөрөө төлөндөө гэхэд давхитэл цочн сэрсэнд нэг сэрэхэд аль хэдийн өрөө болчихсон манахан бүх адау малан хашиж янзслаада Арендан арцгаах бэлтгэлийн хангаад байцгааж юу байваа? Эвэ намага ашгүй хүмүн сэрвө хоолой дээр маргааш мөнөтөгийн хамт хонтод явах юм уу? Ингэхэд би баярласан цам барах ойлгох шахсан. Баугантас зөвшөөрөд мөнөч дуртай байсан. Тухайн шин цавирт үнсэр сэрэм. Шинжэнгэн хүн дим өргөж гүйсэн юм шигэл хамаг би болрч гисэн. Мөнө бид хоёр морддон цайдан унд гээм. Атон на самона нэг морь барж авчрээд эмээ бид хоёрыг өнөөдр эмээлж унаараа гэж хүнлээ. Ягаад тэгж юм болтой? Эмээлгүй унавал морьны нороо өвдөхгүй амар давуулна гэж хэлээд морьнуудаа эмээлэлсэн. Надад юу ч бодох хэлэх хүсэл байхгүй тухайл хэлсэнтэн хариу өгөх маягт толгой төгссөр хонтон явцгаасан. Дахиад багсарын амраа хонооруулахар шийдсэн юм. Хойноо цоглуулж байтал мөөнө хажунаас өвөө хийш хонь мол орж олддук юм. Та нар холгон явж байгаараа гэдэг. Хоёул баг сарлуугаал туй гэхтэн гинт толгой зорж ирсэн бодлоно. Болгохгүй газар, болдохгүй цагтан, болохгүй хүн байсан. Би мөөнөд өөрт булсан явдлан ярьсан юм. Тэгтэл эмээ чамаг ундсан хоогөр бид хедиг цоглуулж югаад танаа аав ээ доо хорол ахыг дууд төвшэйг нь хот буцай та гэсэн. бед хэд ч яагаад гэхэд төвшэйнь болохгүй нөхөрдөө найзалж гэж нөгөөх нь одоо уруу татна. мөн хамт хонжооваад бага сарын амроо оролгоо цаадахаа гэсэн шүү дээ. үүнийг нь сонсоод би яахав сүнслэл тарж ухааны юм бодоод тэгээд аав хезээ гарах юм гэхэд одоохондоо хэл үргэсэн эсгийг мэдэхгүй л байна. эмээ хэлэхдээ 1 2 онхонтой ирээд авах гэсэн гэсэн. ингээд юм Бэт 2 ч үгийн чаалуд юм байна. Сонирхตก охин тоглом гэх элдв усын юм яриад хонь онч мардж өрхөж. Үгүй нэг мэдсэн хонь баг сарын амраа зүглэт байдаг шүү. Бид ч сандралтад араас нь морцсим. Мөнө баруун талас нь би зүүнээс нь орсон. Бидний хамгийн буруу сонголт байсан юм. Хоньний зүүн талд ирж байтал тавхур хард нэг хүн үсрээд цоох шиг болоход морь минь толччихсан мэт хөдлөхгүй болчихсон цариг оруулах гэд мөөнө гэж орилод мор хөдлөхгүй нь яах в гэхэд ханда хурдлаа буугаад хөдлөөд яваа хон орхон гэдг юм бэ ч нээрэн гэж санаад арагшаа эргэж харахгүйгээр буухад мор минь зүүгэр хатхуусмэт гинт царигоод цулбур ултан тавхиад алга болчихсон. ёо та чи эхлэд хонёо гэд ашгүй нэг эргүүлж хэд мөөнүүд мордод сая миний морин төр хүн сондолчихсан. ү тэгээд л мор хөдлөсөнгü гэхэд мөөн я тий альгад бай хари нгээд туурлдхийн бедт самдаа нээгчөг дугарагвэ мөнө гертэ ороод эмэд энийг юм чин айлгаж ичээ гэд би дахиж хон томд явахгүй гэд их эмээч багсарын амруу дахиж хон оруулааг үз гэхэд бид ч орхоос нэмэ нэргүүлснэ хэлэм эмээ аавд чинэрж ав гэж хэлсэн юу болов ээж гэж вэн лээ Авгийн ирэхээр нарийн ууцрыг нь ярьж өгөхөс ингээв. Маргааш нь би биш жижиг дараха хондд явт гэмэ. Дараха маань ямарч асуудалгүй хоног тооч ирсэн. Харин тэр өдөр би гэрээсээ үнжлөө. Гадуур ажилч хийгээгүй. Гү гэтэл гэрдэн ганцар байга хэрнэл хин нэг модны мүчэртэр бишиглэ. Амандаа юм бовтлод угачим шиг бүх хинбиг хэд гараа таргахаара чимэг амжчихдаг. Сани <imit> Эми гэрд байхад тэр зөвл агд сонсогдохгүй эмиг сүрхэн гэрд байх эсвэл эмий байхгүй ч сонсогдод. Амар сухаргагүй л. Орон даргахан өөртлөө тунцсан юм. Гүдэгтэл дарга ха зөлег шүн тунд хүнжил огцрад гараа дэрэ шээмэрвэн гисэн. Бич бала юм өөр гарч шээ гэхэд нэг цэвүүцэн гү инээснэн өөрөл мэдтээ гисэн. Би гинт пал хийгээд эс уухилын гомдочхох ухааны ботод дэлийн шүүрээ дараас нь гарсан юм. Дархаа 0-0 нэлийн хол жалган точиж биз зассан. Бэж аахан дурмжхан ү энүүхэнд 0 байхад юу хийж тэнчин эрдэх юм гэхэд чи сэнджин уу энд штэ. Нгээтэ хөгийн холгоор энэ ихтэн лавшруулт харахад дархаа биш бүр хүн ч шүшвэлсэн. Би ганцар нь жалган цогсож байг юм. Гү тэгээд л хүн нуруу хилэтж байгаа юм шиг метрмж төрхөөр нь өөрөө мэдлгүй өргө тарчихсан. Бурхан минь гэж өнөө зүудэнд байсан шардээлт хүн одоо төл гид над руу тарсан. Би айгаад л ойлходлоо ээжи авараа хүүг нүхлэхэд хоол инхрээр орлоо. Тэгж хөтөл гэн дотор муухаад өнөөч чи намайг яг алгна гэсэн бодолтой зэрэгцэн нут харах болчихсон. Өглөө нөгөө чалхантас сэрдэг юм ээ. Ур дарын болсон Иман батод айгаа хэсэг өвдгөн төврэд хөөлжсонсэн. Уу яг хөө бэж тухан үйдэ том салуульта. Тэрхтэн яг л охин шиг өвдгөн төврхэд ойл атал суугаад байсан. Гэнэти эмээгийн миний хүү хайчва гэх хоол үеэлүүдийн минь төвшээ төвшээ гэхийг сонсоод би ухан жологгүй гэрлэг гүнхүүсэнтэ. Эмээ болон босад маань бүгдэл сандарч гисэн. Яав юу болов? Хайччихдаг хүүхдүүд гээд л боо юм болтгийм. Эмээдэн учир явлаг хэллээ. Өчгдрийн дагаж гарсан хүмүүс тараха биш байсан. Дараха сэрхэн битгийг л үхэр тэрэгнэр ачаад явсан ч тоох хорг унтж байсан гэж боом. Эмээ минь хэсэг удал соож байгаа да. Сом ари да. Бараа гойг Монголын мини хутуудаар ингээд явуулчихдаг юм. Уу сахалт айлууд тэмч хол биш цайтак мэдэнте. За тэгээд баар агч Оросоос хүн явуулсан гэж гангардаг мотогон унаж ирээд те. Эмээгийн цахасаар намаг сумын төвхөргөж өгөхөр болсон юм. Эмээмийн 12 хүүхэдтэй ч нэг нь энд ч ихсэн юм гэдэг. Эмээгийн тун өхний нөхөрийг сүх гэдэг. Сүгх ахын төрсэн ахвалг бол сүх гэж ах би. Төвнөөгөө сумын иргэд Борлом гэдэг нэрээр нандгахгүй. Борлом хэдий суманд бас хотод зуршисан ч өөрийнх нь хэрэг гарлаа гэвэл хурд тердэг хүн. Өөрөн төв гандан болоод орбитинг гэхүү нэг том дэлгэцнүүд гадна байдаг газрын дэйшэ жижиг гандан майхин байдаг та. Тэнд ном нэлээд олон жил хурж олонч хүний зовлон бэрхшээлээс намарсан хүн гин. За тэгэд сумд намаг сүхээхын түлдэж ихэд баарах өрөн яваад өгсөн. Сүхээх их шогч хүн. Би өөрөө жоохон монтгор хамртай. Гү тэрнээс зулгаж ухадла энэ мо монтын монтгор хамрыг хараа гэдл манжин болтлон татж илгэлдэх юм. Сүхээх энэ өдөр нь үнэхээр таван сайхан байла. Орой унтхын алд та хоёр наста баг охнод бүгдийч суулсан. Гү надруу чиг чиг хуруугаараа цаагаад чи мангас папа папа үнэт төс го уул нөхөн долоовар хорвоогоор өрн задагта гү тэгтэл чиг чиг хорвоогоор зааж хадл тэгээд байгаа нь үгүйх зөх хах цэцгэж хоёр болдгүй миний хүү ахыгаан гээд л аваад унтлаа тэгсэн би дахиад л зүтэлж баг юм захан харагдахгүй хэрнэн цаана ганц мод байгаад байх юм Би тийшээ цоглоод авгач өөр ордохгүй. Гү тэгжвэт л шардэлти өнөө хүн чин одоо төлчих. Хооцоо төлчихөө. Би би нгээд л цоцод царч гэсэн. Одоо бол та нар хүр итгэхгүй. Би өнөөх жалган тасарч гэсэн. Йоое, урчин яалтчгүй сөхөө тахын төлсөн. Хүнжил нөмрөд өөрийнхөө хүнчлөр ороогот тундсан. Миний санджуу га им энил байсан. Тэгтэл ард нэг их аймар амьсгадсан хүн ирж зогсож гүн. Би хагаад таг хөдөлж чадахгүй. Гэвтэн ээрч муурадлаа өхин юу гэдэг асуулттайхан. Гө тэр зүйл ард тулжирээд нурог мэн хүүтэн гараараа хэдэнтэн нээснэг. Чи хайж чв. Сэр яманд хүлээгээд байх. бич маш их айж байсан төдийгөө өгөхөд үнэхээр ойрхон байгаа гэдгээр ганцхан шүн тун зөгсөж байгаа гэдгэн хамгийн сайн мэдчихвэн эргэж харж болохгүй гэж ботон нүд нь тас анчихад зөгсөх гэж үзсэнч хин нэг нүгч яг харах ёстой хар гэж байгаа юм шиг нүдийг минь хүчээр нээлгэйдэж байгаа юм шиг үгүйр нүдэн анх нь битгийхэл цавчич чатаагүй хэд айснасаа болж хамаг дотор эдрэгт минь цээжэрийн балбан гарч ирэх гэтэж байгаа юм шиг Нэг тийм хэлхэт хязгааргүй өвдөлтийг удалт мэдэрснээр учхан таларцсан та. Хүний уайлх дуунаар чиг тавын зөөлнүдэн нүдэн нээвлээ. Ээж минь гарнаас минь атгаад өвөр дээр нь толгойг минь тавиад уайлад байсан. Ээжийг хараад би хэзээч тэгж их баярлаж үсэхгүй. Өмнө нь үзэж туулсан миний бүх юм зүгээр зүуд зэрэглээ мэдвэсэн мэт. Ээжтэйгээ байгаа энэ мөчл хамгийн үнэн хамгийн сайхан мэд. Ээжмэн өлмистэй нүдэнийг нударч хата да гар нурминд цөөлөн үнсээт. Яа ч уу минийхүү зүгээр үг гэлээ. Өс саяйл нэг үнэхэр ээжмэн гэж итгсэн би год өлсрэт ээжийг нь тэврээд л хотортлон уйлсантаа. Би тэрэнгээ 10 цаг 40 минут болж байгаад хотроо орж ирдэг юм гэр талыг биш хотын өндөр барилгуудыг хараад өөрийн ирэхгүй баярлалаа догдлоо. Олон бич тэн тэн хөдө өсөж төрнсөн хүншүүтэм. Бид гэртэн ирээд ээж минь намайг тэр хэвэр тунцсан. Тэр шин би үнхээр тайван амарсан. Маргааш нь ээж эрдсрэгэд бор лам дээр очих хэрэгтэй. Хувцсан өмсөрэг яваа. Бич варгал баярлаад байгаа болт яаран сандран хувцсан өмсөлд тав минутын дотор л бэлэн болчихсон аав минь духантер минь унсчихээд аав яага уучлаарэ гэхээс өөр юу ч хийлэхгүй бэ гээд ахийн дунтад их ерсэрсэн санаад тав хоёр намаг хинийхэс авсан бэ гээхэд аав лам дээр очоод мэдний гэд чимэг болчихсон бид хэсэг авсны эцэст өнөх чижиг гандан тэр арив боргох нилийн цавгүй бог бол та аав би уулзчихад тэрээ сууж байгаад яваад өгтök гэсэн лээ биднийг сонин толгой дүүрэд үгүй дүүрэх гэж тодорхойж болохгүй толгой минь бизнесээс салж чингүдэж ихэлсэн юм орчны чимээш шууган сонсогдохгүй байсан ч ганц л зөө сонсогдож байсан хата өрөөдөл тэгээл би ахаад л ухаан балардчихсан хамар хорсон мүнэртсэрхэт ардсны үнэр ута өрөөг хэдин бөрөхчихсэн би борломын урд суугаад гараас сэрсэн Намаг хэсэг аччихсан нэн... одоо хоёулаа эрдэг яввалнаа. Асуусан зүйлб нь үгээр хариулахгүй зөвхөн толгой догөх авгэхэхэмү... юм эсвэл sex шинж шоу... шүү. Гэт их юм. Бэж толгой дооход авгэхэхэда... лам сайн байна гэж хэлээд нélэд олон цаг нам уншсан. Лөөжин тавьж сүнсиг мэсулдтэй хамт туудсан. Тэрний тарапет гол ажилтаан ордог юм. Лам гэр бүлийнхээ урдтан суулгаад ярьсан. Эрд цагт баг сайрын амант эрдэгэж нөхөр болохгүй ангроо хийж оролдож болохгүй зүйлээр оролдож өр удмаа тарж гэтнэ хараалгуулсан. Эцэс сүлдэнд охинтойгоо өөрөө үлдсэн. Эрдэж өөр гал зорчсон ба төө нээд айн хамгаалагч савдаг орчсон гэж хүмүүс ярьдаг. Үнэхээр догшин савдаг ба санаанд нь хүрдэл төлөөсөө төлж баж тайтахдаг юм. Өрдөө зовлон саадаг теселгүй ами хорлсон ба Охнын түүнийг баг сайрын аман дээр орж шуулчихсан юм. Түүний хийсэн хамгийн буруу үйлдэл бол талигажиг хөдөлүүлснээс дараа эргэж харж болдгооч хүн дуудах шиг санагдахаар нэрэж гараад савдгийг бие болгосон. Харжсэн савдык шаналж үгсэн хүн хоёрын нэрэг аимшигт аюулт. Үг хөөр тийшээ гүйж очсон ба үр өөрийн биээр аялах боломжийг олгсон байна. Хүэвэж ямар ч үед эзэнгүүхээр унтж болтгох монголчууд сайн мэднэ. Хүд тардсан элт төбусийн зул үзэгдэж харагддаг газар. Өөгийн тэр сумын төвөөс жалган дэрсэн үйл нь тенсэн сүнсэн аргадэн хөөж буу махан биеийн хүнсэл. Хүсэлтэн дийлсэн махан бий шүн дунд тэм холь замыг туулсан байна. Одоо бид үүнийг аргад чадахгүй бол гуурман ууяраа энэ хараалыг эдлэж баж тайлэгдэн гээс юм. Миний яранис нь ойлгосон зөвл бол өрөө тэр намайг унтаж байхад тарсан. За тэгээд лам үйлдэх хэрэгтэй бүхнээ бэлдэж хажуудаа өөр хоёр ламыг авчрад горволчин өнцөг үүсгэхэд намайг голдон суулгасан. Лама ха наман хүн шич ихлээд хэсэг хугацын дараа үзэгдэж байна уу гэж асуулаа. Би гайхан эргэн тойрныг хартлаа. Миний нүгөл хардаг шард тийл би ч толгой төглө. Дахин хэсэг нам жижээ судраар толгой руу минь гурван та цохоод сонсогдж байна уу гэх үед ав ви ди уруу ав ви отовөрөөтөл отовөрөөтөлч гэж муухан орилонд чих зүсгэж чихний хажуугар гад тавьчихсан би хайсандаач тэр ү Тэр муухай хоолойг үнэхэр чигийг нь зөөсчихөө нүднээс төлмөс сурсаар толгой төгссөн. Гурван лам хэсэг наман цагсаагаад одоо хамгийн чухал үе нэг чүг дуугаргаж болохгүй ав аж гаргаж болохгүй шүү гэж ахин дахин аминчлан загссан. Тэд нэг нэгээр наман уншиж эхэлсээр сүүлтийн хоршин уншиж эхлэв. Аро минут хертэ ном уншиж байгаад мэдрэгдэж байна уу? Мин гэвэл би юу ч мэдрээгүй толгойсоо сэрсэн. Ламж наман үргэлжлүүлэв. Хэсэг хугацааны дараа өнөөхөл нурууг минь нэлэх мэдрэмж татж төрдг юм. Шууд л ясавдганыч босоод гүйчихвэл санагдчих байж суух газар олохгүй димээл сандарч байгаа намайг анзаарсан л ама мэдрэгдэж байна уу? Гэхдээ би яаран толгой төхөв. Ламын санаа амарсан болтой тайванар намам уу шүү. Тэгсэн тэнтилеэ Тэр нам хурж бүү муухай муудсан магны өнрөөр дүүрэт ихэлсэн. Иргэн төрнө ажиглаж харвал лам нар биш. Өнөх шардилт хүн чинь гурвийн гур болчихсон. Хатол чамайг оллоо гэсэн шиг бүгд над руу цоош шортч үсэн. Гэтэр муухай харцыг би хотооч тод санд. Гүн гүнг харуулсан цовлон шаналт идэгдсэн харц гч тэрл баг. Тэгжвэл лам харагддаж байна уу ингээл би ч умхмыг хурдан талгаа тэхвэ намын туу нэлийн ширвэсэж уншиж байгааг сонсохор сүлдээ хараалч хийлээ тоомшиг хачин болж ирсэн бэ ч яах учраас олохгүй дэмийл горууган оролдож суул намын туу аачмар суларч гурван лам намаг зүүн зүг рүү гуру гур тайрсанаар үйл туссим босад хоёр лам нь гараад явчихаа Маралма өнөөдөр бүгд дээр хөвсгөл хөдлөнө. Юм билдэх шаардлагагүй. Одоо шууд явна. Ингээв. Аавч хоёр гайхсан ч юу ч хэлж хийж чадна. Бээчмэнл юу ч ойлгохгүй байсараа орхон өнгөрөөд лам үг нэж хэлсэн юм. Хүүч нэг дүрсгүй юм. Амгийн догшин зэтгэртэ нэг өдрийн дотор дод нь олж хач. Өөрхийн минь хэдэн өдөр сүнс бейнээс тенэд нөлөөд л завччихсан бах. Сумын төв аргадтан сугагийн дээр ингийн уснээс наваад оччихоч. Өөрхийе баг охин дээр наалдчихсан бань. Эрдгэн очож салгаад багсаарын аман доожчихвол бидний ажил дуусна. Ингэсс юм. Бейт живсаар сумын төвдэр ирж боرخ хэдэн ном уншаад шууд багсаарын амар өхөдөллөм. Авчийг нилээд зайтай зогсож бай гэж хэлээд намайг хөтлөн сарын амраалахсан. Бораг замтаа эмээ чинь өмсөж байсан шардээлэг чинь авчирсан бах. Аюула эн аюулаас цаа болмолд нар минийхөө. Тэв. Бич эмээгийн туха сонсоод гайхсан ч надд санаа н хэрэг зарсан болдог гэхээс өөр эмтерч байсан. Эмээ минь үнэхээр л хүлээгээд байж байсан юм. Барааг эмээ хүргэж ирсэн хэрэг. Эмээ дэйлэг минь бариулаад хоёр гараг минь атгахчаад эмээ минь хүүдээ гайртай шүү гэдэг барааг тахамт яваад өгсөн. Барааг бид хоёр л автав. Бөхцүүл ихэлсэн тэр ёрын газар дахиад цогсож байгаа би бараа ахыг үнэхээр мөн биш гэсэхэд эргэлзэж эхэлсэн. Ах судар намаа дэлгэж хит хитэн арц бэлдэж ууг хулаад халааснаас гэлгар уудтаа зүйлийг нэг хадсан аргалын хамт надад өгөөд ундсан модны хондор болж хатэр чамд одоо юуч болохгүй ах энэ хүн дуудвал эргэж харалгүй чигээр наад руу гарсаар ирээрээ нэг ч эргэж харахгүй шүү гэж цахиж цахиж намаг яваалов бэ ч хэсгээр нь доор нундсан модон хайж хайж олоод Ага зэргийн нөх ухат өнөөхөн болж хат сая санаамрав. Басад алхаж байтал ард бүр нэг тийм үнэхээр зовсон хүний хоолой мэгшин уйлаад. Чи л өрөө төлж хүү тэ намайг ганцаар нь гэн үлдээлээ гэснэн гэнд заналтай хоолойгоор чи үлд би явна. Чи төл гэдэг би цолтой л эргэт гарч чагав. Ягаад чимтэр үйл би хэрэвсэн айгаагүй юм та. Тэгжил нэг муухай зүйлээс бид салсан. Намайг хэдэн жил дэнт хөдөөхөр явахгүй байхыг цэвлсэн. Бороох төр зүйлийг аргалаад үлдээсэн чи өргөлж намайг хайч эргэж байгаа. Хэдэн жил үзэгдэхгүй байвал энэ ирэхгүй гэдэгт нэвлэр дахиж гарч ирэхгүй гэсэн юм та. А, тэг -тэг гэ би байтухан манай гэрэн хэн энэ явдал тэтгдэггүй. Харамсалтай н эме мэйн 2020 онд борхон болсон. Эмээтэг нэг чуда уузалхгүй 5 жил болчихсон болохор. Үнэхээр их харамсдаг таама. Гажиг тахил. Амьсгэн аудио цохол, Apple-с улам мөн ном аппликейшнуудад бүтэн хөвөлбраар орлом.